괜찮으셨습니까? 사연 소속하지 말아요. 잘 계신 것 같아요. 네, 사연 소속 암시고엔 함께 잘부탁해. 우리를 사랑하시는 자비로우신 주님, 참으로 감사합니다. 예수님을 이 땅에 보내주시고 십자가에서 우리의 모든 죄를 영원히 용서해 주시며 천국의 소망을 주시고 또 남은 생에 살아가는 동안에 하나님의 자녀로 살아갈 수 있도록 인도해 주신 것 참으로 감사합니다. 이제 하나님을 믿는 사람으로서 어떻게 살아야 할지 말씀을 통해서 배우기를 원합니다. 함께하는 모든 시간 하나님께서 각 사람 마음을 열어주시고 잘 알아들을 수 있도록 또 배운 말씀을 삶 속에 실천할 수 있도록 인도해 주시기를 원합니다. 모든 시간 함께해 주시고 도와주시옵소서. 예수님의 이름으로 기도합니다. 아멘. 구약성경 창세기 2장 찾겠습니다. 고친그레니 이힐 넘니 2두가르 블릭 창세기 2장 이힐 2인 18절부터 보죠. 18절 하리 여호와 하나님이 가라사대 사람의 독처하는 것이 좋지 못하니 내가 그를 위하여 돕는 배필을 지으리라 하시니라. 여호와 하나님이 흙으로 각종 들짐승과 공중의 각종 새를 지으시고 아담이 어떻게 이름을 짓나 보시려고 그것들을 그에게로 이끌어 이르시니 아담이 각 생물을 일컫는 바가 곧 그 이름이라. 아담이 모든 육축과 공중의 새와 들의 모든 짐승에게 이름을 주니라. 아담이 돕는 배필이 없으므로 여호와 하나님이 아담을 깊이 잠들게 하시니 잠들매 그가 그 갈빗대 하나를 취하고 살로 대신 채우시고 여호와 하나님이 아담에게서 취하신 그 갈빗대로 여자를 만드시고 그를 아담에게로 이끌어오시니 아담이 가로되 이는 내 뼈 중에 살이요 살 중에 살이라. 이것을 남자에게서 취하였은 즉 여자라 칭하리라 하니라. 이러므로 남자가 부모를 떠나 그 아내와 연합하여 둘이 한 몸을 이룰지로다. 아담과 그 아내 두 사람이 헐거벗었으나 부끄러워 아니하니라. 여기까지입니다. 오늘 이 시간에는 구원받은 그리스도인들이 배워야 하는 많은 내용들 가운데 가정에 대한 말씀을 좀 같이 나누려고 합니다. 한 사람이 이 땅에 태어나서 부모의 도움으로 성장을 하고 또 가정을 이루어서 두 사람만의 공간을 가지고 살게 되는 것은 세상 사람들이 생각하는 바하고는 너무나도 많이 다릅니다. 세상 사람들은 연애도 하고 자기가 좋아하는 사람을 선택해서 결혼을 하지만 하나님 안에서는 하나님이 닥치우신다라고 말씀하신 것처럼 하나님의 섭리 그리고 하나님의 대비 반드시 있습니다. 그래서 오늘 읽었던 내용을 통해서 남자와 여자 이 부부의 관계 그리고 서로의 위치 그리고 역할 이런 것들을 좀 생각해보고 싶은데 하나님께서 남자를 만드시고 그 다음에 여자를 만드시겠다라는요. 그런데 창조의 그 순서를 보면 가장 마지막에 사람을 만드시게 되는데 사람도 남자는 흙으로 만드셨고 여자는 흙으로 만든 그 사람의 갈빗대로 만드셨어요. 그리고 그 갈빗대를 취하기 위해서 아담을 깊이
잠들게 하셨다라고 하브로나스는 아브라함을 아담이 군 노이런 다투산 гэж 알츠. 이 갈빗대로 만들어진 여자를 보고 남자가 즉 아담이 하브로나스 이는 내 뼈진 임일대에 가라다 아담 인친 야스나스 민 아브슨 야스 말하는 내용도 나오죠. 마스나스 민 아브슨 마히마 그래서 24절에 보면 가르쳐 해. 그게 24절 인실들 남자가 부모를 떠나서 이 모처라스 이르고 있을겨껏 이늘대에게 밀지 хоёул нэг мах бод болтоо. 이 가정이라고 하는 것은 гэр бүл гэдэг нь нава мин족이 형성되기 전에도 би болохоос ч өмнө гэдэг үсэн зүйл бол гэр бүл эхлээд би болсон зүйл бол аж чухал юм. Тэгэхээр эхлэлийг нь тулсан эхлэж байна гэдэг нь чухал. Гэр бүл доктор доктортай байж ээж улс орны доктордждаг вэ хананикээс ийм бажонгл гэр бүл докторжоо гэвэл бурхан яагаад заавал ийм үйл явцад хүний бүтээсэн бэ? Үний дараа игэсэл хоёлаа яагаад нийлж амьдрахаар би болгож өгсөн бэ? Үнийг маш сайн мэдэж авах нь Эден동산은 за энэ нэгэн цэцэрлэг창조의 섭리 그리고 창조의 뜻은 таалал Эден동산이라는 마치 작품에다가 어떤 의도를 부여하는 것처럼 하나님의 창조의 섭리와 목적이 이 에덴 동산 속에 있습니다. 남자를 만드셨는데 남자는 사람이라는 뜻이죠. 여자를 만드셨는데 여자는 상경이라는 뜻입니다. 대체 분위기 흥기 내렸어. 하여 임хтэй хүний утга нь болохоор зэрэг аим гэсэн утгатай. Эден цэцэрлэг бол баяр хөөр гэсэн утгатай. Хананийгээ Бурхан бүх дэлхийн ертөнцийг бүтээгээд өөрийнхөө хайрын объект болох хүнийг бүтээчээд мөнхөд аз жаргалтай амьдрахын төлөө дээсэн гэдэг нь сайн дайрсан үйл явц. 1-р Коринт 11-дэр эр хүн бол Бурхны дүр ба алдар юм. И여자는 남자의 영광과 형상. 임 хүн бол эр хүний дүр ба алдар. 그래서 하나님을 설명하고 эр хүнээр дамжуулан Бурханаар Бурхныг тайлбарлаж байна. Харин им хүнээр дамжуулан хүнийг тайлбарлаж байна. Тэгэхээр эхнэр нөхөр гэдэг нь Бурхан ба хүний харилцааг илэрхийлж байгаа. Христо чуулганыг илэрхийлж байгаа маш чухал харилцаа юм. Сарамдри ягийн гоцором аврагддаг хүмүүсийн хийж ярьдаг шиг сайн хайртай бол амьдрал дургу болчих юм бол салаа. Ийм сэтгэл хөдлөлийн зүйл биш ээ гэдэг. Эфес 5-ны боминд Эфес 5-дэр анева хапэсо хан юкчэга дэн. Ир хүн им хүнтэйг нийлээд нэг бие мах бод болно гэж хэлсэн. Энэ нууц нь агуу юм аа. Тэр эрэгтэй хүн эмэгтэй хүн кинянг결혼을 하고 뭐 가정을 아브라함 хүмүүс бол зүгээр л хурмаа хийгээл гэр бүлээ бий болгоод амьдрал болно шүү дээ гэж амрахнаар боддог. Харин Библиэр бол энэ нууц нь агуу юм аа гэж айлтангаа Христ ба чуулганы талаар хэлж байна гэсэн байдаг. Тэгэхээр энэ ихнэр нөхөр гэдэг харилцаа бол үнэхээр чухал учраас нэг нэгээр нь бодож үзвэл сайн байна. За 18 дугаар эшлэлдэр Эхлэл 2:18입니다. Эхлэл 2:18. Эзэн бурхан хүн ганцаараа байх нь сайн биш. Би түүнд тохирох туслагчийг бий болгоё гэжээ. За хананикээсо сарамыл мандышиго. За бурхан хүнийг бүтээгээд зөв여자를 만들어 주시는 тэр хүндээ эмхтэй хүний бүтээж өгсөн зорилго нь юу вэ? Туслагчийг бий болгоё гэсэн байна. Хүн ганцаараа байх нь сайн биш ээ гэсэн байна. Өөрөөр хэлбэл эдийн цэцэрлэгт байгаа Адам бол бурхан өөрөө өөрийг тайлбарлаж байгаа төгс хүчит хэмжээлшгүй эрхтэй. Бурханд бол хийж чадахгүй зүйл байхгүй. Тэр бурханыг хилж байгаа. Гэхдээ байхгүй зүйл ганц. Тэр нь бол хайрынх нь объект. Мотчин чиби. Жишээлбэл их нэг сайхан орон сууц байлаа. Тэр орон сууцны дотор электрон бараад байхгүй зүйл байхгүй. Гэрийг нь хүртэл үнэхээр одоо гоё хийсэн. Тэгээ ганцаараа эрэгтэй хүн ганцаараа амьдрна гэвэл үнэхээр сонирхолтой байна тийм ээ. Тэгэхээр
Бурхан бүх зүйлийг хийж чадах боловч ганцхан зүйл Бурханд байхгүйсэн. Тэр нь хайрын объект байхгүйсэн. Ийм учраас Эхлэл 2:27 дээр Адами дүмнэн бэпири опсмуро гэрэжанаа. Адам туслагч байхгүйгээс болоод гэж гарч байгаа. Тэгэхээр эмэгтэй хүний бүтээсэн нь эмэгтэй хүн туслагч юм. Юунд туслах вэ? Тэгэхээр өөси яг их га исо гажго мо баггүй энэ цагт одоо олон хувц байсан тэр хувцнуудаа сольж өмсөн гэсэн ойлголт байхгүй угаалга хэмжээ ойлголт байхгүй бас энэ эхлэл нам бичиж байгаа үед хоол хийх гэсэн ойлголт байхгүй жимс идэж байсан аяг тавгч байхгүй аяг тав угаана гэсэн ойлголт ч байхгүй тэгэхээр дөнгөж хөрмөө хийсэн хосуудад одоо хідэн аяг тавгтай байна хоол унд идэхээр нь хидгэн аяг тавг 2-3 аяг тавга угаалт уусчихдаг шүү дээ тэгэхээр яг энэ эхлэл номны үед бол тийм зүйл байхгүй угаах угаалгач байхгүй аяг тавг угаах юм ч байхгүй гэтэл энэ дээр туслагч гэж хэлсэн нь юунд нь туслах вэ энэ туслагч гэж хэлж байгаа нь хайрыг хэлж байгаа маа. Хананикээсо намжарыл хүлгүүрө мандышсаё. Бурхан эрэгтэй хүний шороогоор бүтээсэн. Эмэгтэй хүнийг шин шороогоор бүтээх боломжтой байсан. Бурхан эрэгтэй хүний шороогоор бүтээчгээд яагаад заавал эмэгтэй хүнийг тэр эрэгтэй хүний хавирганаас бүтээсэн бэ? Эсвэл ганцаараа байх нь онцгүй байгаа юм бол анхнаас нь хоёр хүнийг шороогоор бүтээгээд хос болгочих болох байсан. Гэтэл альбаар эрэгтэй хүн эмэгтэй хүн учирж байгаа заавал юм дистраллаар хийсэн байна. Яагаад гэвэл 22 дээр Эзэн Бурхан Адамыг гүн нойронд автуулж түүнийг унтуулаад хавирганаас нэгийг суглан авч хэрэг гүн нойронд автсан гэсэн үг юм байна. Хавирганаас нэгийг авч яхад хүртэл мэдхгүй байх хэмжээнд гүн нойронд автсан байна. Энэ үйл явц бол бид нар сайн мэдж байгаачлан хожимын өдөр энэ дэлхий дээр Есүс ирээд хүний төлөө загламай дээр өгч өгч энэ үнэнд итгэж байгаа хүмүүсийг Бурхан өөрийнхөө хайрын объект болгож итгэгч хүн болгоно гэдгийг нь сүудэр болгож тайлбарлаж өгч байгаа. Тийм учраас Христ ба чуулганы талаар хэлж байна. Энэ бол агуу нууцаар хэлсэн. Тэгэхээр Бурхан шороогоор эрэгтэй хүнийг бүтээгээд тэр эрэгтэй хүний золиослол гүн нойронд автлаа. Хавирганаас авж яхад тэрийг нь мэдэхгүй байх хэмжээ. Бас энэ бол золиослол. Энэ нь хожимын өдөр Есүсийн золиослолоор дамжуулан хайрын объект нь бий болно гэдгийг хэлж өгөөд за үүний дараа яагаад заавал хавиргуй гэвэл нэгэн пастор инээдтэй яриа ярьж эмэгтэй хүний магадгүй хөлийн уруугаар бүтээсэн мэсвэл ийшин чишгэлөө тийшин чишгэлөө байсан байха. Бас эмэгтэй хүнийг эрэгтэй хүний толгойнх нь үсээр бүтээсэн байсан бол эрэгтэй хүний толгоон дээр нь гарчих байсан байха. Тэгэхээр энэ хавирга гэдэг нь хавирга гэдэг нь дотоод 5 цолыг хамгаалж бас энэ тээжин хэсэг байдаг учраас цээжин хэсэг гэдэг нь хайрыг илэрхийлж байгаа. Тэгэхээр эмэгтэй хүн эрэгтэй хүн хоёр юу хуваалцах харилцаатай байв гэвэл хайрыг хуваалцах харилцаатай. Тэгэхээр 25 дугаар эшлэлээр харах юм бол юу ч асуудал болохгүй байна. Хүмүүсийн өмнө нүцгэн байна гэдэг нь ичих зүйл. Олон хүмүүсийн өмнө нүцгэн байвал бүр ч ичих зүйл. Гэхдээ энэ нь хүлээн зөвшөөрөгддөг орон зай гэж байгаа. Энэ бол гэр бүл. Тэгэхээр эхнэр нөхөр хоёр бол бүх зүйлийг нийтийн эзэмшлэр эзэмшгэр бүтээсэн. Энэ гэр бүл гэдгээс гарчих юм бол гим нүгэл ичхүүр болж мэдрэгдэнэ. Гэвч гэр бүл дотор орж ирэхээр бурхны үг ерөөл болно. Тэгэхээр туслагч гэдэг нь хайрыг хуваалцах боломжтой. Хамгийн бүр гүн гүнзгий нууц зүйлээ хуваалцах боломжтой цорын ганц хүн. Тэгэхээр туслагч эхнэр нөхөр хоёр сайн одоо ингээд үнтэй уучраа хурмаа хийхгүй эхнэрийг нь туслагч гэсэн байгаа.
부슬그치 гэдэг нь утгын хувь задлах юм бол хосн юм аа. Нампёнгуа анын хос нэг хосноо гэсэн утгатай. Тэр ихнэр нөхөр хоёр бол би биэнд хос болж өгч байгаа. Ганцаараа байх юм бол төгшөлтэй хоёулаа байх юм бол аюулгүй. Жишээлбэл аймс хоёр хос. Хоёр аймсны нэг нь байхгүй болчих юм бол энэ бол өрөөсөн гэсэн утгатай гэдэг нь гондэ. Бэлээ ч ихсэн хоёр байх таа. Бэлээний нэг нь байх юм бол энэ бол өрөөсөн утга учиргүй болчих юм гэсэн үг. Тэгэхээр ихнэр нөхөр гэдэг нь хоёр хос гүсэл бараабонын тэсан хамтдаа нэг газрыг харж байгаа абайл гэж хэлж болохоор байна. Тэгэхээр намжаанын маанчман нампёнын энэ дэлхийд дээр маш олон эрэгтэй хүн байгаа ч нөхөр гэх юм бол ганцхан хүн байна. Энэ дэлхийд маш олон эмэгтэй байгаа боловч ихнэр гэх юм бол ганц л хүн болно. Энэ нь юу гэв үү? Христийн итгэгч хүмүүс хурим гэрлэлт гэдэг нь Бурхны зөвшөөрөл дотор явагддаг зүйл учраас салах хахцах гэдэг зүйл байхгүй. Одоо л олон хүмүүс салахыг их хийж байгаа. За тэгээ дахин гэрэлдэг бас харин Библиэр бол Матай 19-р бүлэгтэр маш тав тодорхой онцлж хэлсэн байгаа. Матай 19-ийг харъя. За Матэйбогом 19장. Матай 19-ийн 4절부터 9절까지요. 9-р эшлэл хүртэл байна. 예수께서 대답하여 가라사대 사람을 지으신 이가 Тэр хариуд нь бүтээгч анханасаа тэднийг ир эмээр нь бүтээснийг таа нар уншаагүй юу гэв. Тиймээс ир хүн эцэг ихээ орхин эхнэртэйгээ нийлж хоёул нэг мах бод болдог. Тиймд тэд цаашид хоёр бус харин нэг мах бод юм. Иймээс бурхны хамтд нь нийлүүлсэнийг хинч бүү салгад гэж айлдав. Тэд түүнд тэгвэл Мойсе яагаад цуслалтын бичиг өгөөд салхийг тушаасан юм бэ гэхэд тэр тэдэнд зүрхний чинь хатуугаас болж эхнэрээс салхийг Мойсе танарт зөвшөөрсөн юм. Гэвч анханасаа ийм байгаагүй. Би танарт хэлье. Хин садар самунаас өөр шалтгаанаар эхнэрээс салж өөр эмэгтэйтэй гэрлэн тэр нь завхаарсан болно гэв. Анэрэл нэоборийго 다른데 장가 드는 자는 뭐라고 말씀하시죠? 남의 술든 요구지 했으면 맨에 들은 자 파르슨 벌나 그랬으면 오르르 힐뺏 배우자가 남편이 됐든 아내가 됐든 За нөхөрмж бай хэмэрмж бай. Завхаарлын гим нүгдэл биш бол өөр шалтгаанаар сална гэдэг нь боломжгүй. Стайч цан таарахгүй байх, ийм тийм шалтгаанаар салмаар байх. Энэ нь бол бурхны өмнө шалтгаан болж тооцогдохгүй. Тэгэхээр Христэд итгэгч хүмүүс гэрлэл гэдэг нь ганцхан удаал байдаг. Мэдээж одоо үүнээс гадуур эхнэрэн ч юм уу нөхөр нь төрүүлээд нас орчихсан байх юм бол энэ бол маш онцгой тохиолдол. Харин тийм л биш бол бурхны хос олгосныг хинч салгахгүй. Хин салгах гэдэг нь хүн салгаж чадахгүй гэж хэлсэн байна. Тэгэхээр бурхны талаас нэг нөхөр, нэг эхнэр ийм л байх ёстой. Яагаад ийм хатуу чанга хэмжүүрийг өгсөн бэ шалтгаан нь? Эхнэр нөхөр энэ хоёр хүний дамжуул гэр бүл зохицолж байгаа учраас бас энэ хоёр хүний харилцаагаар бурхан ба хүний харилцааг тайлбарлаж байгаа. Христ ба чуулганы харилцааг тайлбарлаж байгаа. Тэгэхээр Есүс загалмайдэр үхснээр чуулганы дүр төрх хүрсэн шиг Адамын хавирганаас аваад эхнэрийг нь бүтээсэн гэдэг нь адилхан юм а гэдгийг тайлбарлаж өгч байна. Тэгэхээр창조하신 목적이 Бурхны бүтээсэн зорилго бол Бурхан өөрийнхөө хайрынхаа хосыг хайгаад байна. Олох гэдэг нь За тэгвэл тэр хайрын хосыг яаж олох вэ? Эрэгтэй хүний золиослолоор첫 사람 아담은 사녀. 둘째 사람 아다 예수님은 살려주는 영. 아니 그 아담 2번째 хүн 예수스 암룰ж байгаа. 희생을 통해서 Эрэгтэй хүний золиослолоор дамжуулан эхнэр хүн нь бий бол бүтээгдэж байгаатай адилхан Есүсийн үгээр дамжуулан хайрын хос нь бүтээгдэж бий болно гэдгийг хэлж байгаа. Тэгэхээр эхнэр нөхөр хоёр гэдэг нь маш онцгой харилцаа. Би хайртай уулзаад сайн уулзаад дургу олонгуудаа салах тийм харилцаа биш.
өөрсдөө царайлаг болохоор таалагдж байгаа болохоор маш их сурч боловсрсон болохоор ямар нэгэн сэтгэл тахирсан зүйл байдаг шүү дээ. Харин бурханд итгэдэг хүмүүсийн хувьд л ингэж уулзаж учирдаг бишээ гэдгийг мэдэх хэрэгтэй. Бурханы таалал байх ёстой, бурханы оролцоо байх ёстой гэдгийг санах ёстой. Тэгэхээр эхнэр нөхөр гэдэг нь бие биендээ дутуу зүйлийг нь дүүргэж өгдөг харилцаа юм. Энийг сайн ойлгох хэрэгтэй шүү. Нөгөө хүнээ миний дутуу зүйлийг нөхөж өгөхөд заавал хэрэгтэй нэг хэсэг минь. 왼손과 오른손은 만나면 하나가 됩니다. 자, 좋은 갈 바른 갈 2 нэгдэх юм бол нэгдмэл байдалтай байна. Гэтэ хэлбэр дүрс нь бол өөр байгаа. 2 гар маань хэлбэр дүрс нь өөр байдаг. Гэтэ яг адилхан хэлбэр дүрстэй байх юм бол энэ 2 гар нэгдмэл болох боломжгүй. Би биенттэйгээ хэлбэр дүрсээрээ өөр байгаа л учраас нийлгүй нэгдмэл болж байгаа. Яг энэтэй адилхан ихнэр нөхрийн харилцаач гэсэн юм байдаг. Тэгэхээр энэ зэнгэгэл хэя дэнямян эхлэхдээ ямар бодолтойгоор эхлэх хэрэгтэй вэ гэхээр энэ хүн байж ажил би нэгдмэл байдлыг би болгоно цогцлоно гэдгийг заавал мэдээж амьдрахаар амьдраад үзэхээр сайн талаас нь муу тал нь илүү харагддаг. Тэгэхээр бурхны хэмжүүр дээр зогсож чадахгүй байх юм бол нөгөө сул талаас нь болоод тэр хүнээ шүүдэг шүүхээр нөгөө сайн сайхан харилцаа маань норж унахад хүрдэг. Тэгэхээр эхлээд хэлхийг хүсэж байгаа үг маань бурхны босгож өгсөн гэр бүлийн дистрасыг зөв барьж баримтлаж яваарэ. Бурхан урьдчилаад гэр бүлийн хэмжүүрийг босгон байгуулж өгсөн. Бид өөрсдийнхөө дур зоргоор өөрсдийнхөө гэр бүлийн хэмжүүрийг тогтоож зогсоох биш, бурхны тогтоож өгсөн хэмжүүр байгаа. Тэр бол 1-р Коринт 11:3 дээр маш сайн гарсан байгаа. За, эр хүний тэргүүн бол Христ. Эмэгтэй хүний тэргүүн бол эр хүн. Христийн тэргүүн Бурхан. Иге чигм ури сидэнэн чар ам маннэн марсимибида. Энэ бол одоо орчин үеийн нийгэмд их сайн зогцож нийлэхгүй. Яагаад гэвэл эрэгтэй эмэгтэй хүний тэгш ирэх, феминизм буюу эмэгтэй хүний эрхийг дэмжих. Кэрэндэ 이 성경에서는 남자의 머리가 누구냐 그리스도고 여자의 머리가 누구냐 남자다. 임시대 군이 들고 온 힘배 일꾼. 우리 자매님들이 이걸 잘 이해하셔야 될 텐데. 만나 익히는 운이 맛있어. 이거를 인격적으로 받아들이면. 이니가 다 문천라라. 그때 저건 비 참아서 떠다던 게 유아가 돼. 다른 지슬개를 비 참아서 일로 사시대 그지. 지금 우리 시대에. 여자의 머리는 нийгэм, 남자다 그러면 아마 세상 임흑대 군이 들고 온 발 이르 훈 그러면 아브라그다 훈무스 바라고 이는 우리는 하나님을 믿는 사람들이잖아요. 하나님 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 믿는 사람들이잖아요. 나가도 өөрчлөгдөх боломжтой үг биш. Яагаад гэвэл хичнээн дүр төрхөн өөрчлөгдсөн ч, хичнээн цаг үеийн нийгэм өөрчлөгдсөн ч, хизээч хувиршгүй зүйл бол ирхэн эмэгтэй хүнийг хайрлаж явахдаа аз жаргалтай, эмэгтэй хүн эрэгтэй хүнээр хайрлуулж явахдаа аз жаргалтай байдаг нь үнэн. Тэгэхээр өгөж авч байгаа харилцаа байна. Эрэгтэй хүн бол хайрлах чаддаг байх ёстой. Тэгэхээр хайрыг өгдөг нь эр хүний тал. Харин хайрыг нь авж байгаа нь эмэгтэй хүний тал. Тэр энэ нь солигдох, өөрчлөгдөх, хувирах боломжгүйтэй адилхан бурхны тогтоож өгсөн хэмжүүр бол маш чухал. Тийм болохоор би хормын ослыг ажиллахдаа заавал хэлдэг үг байдаг. Нөхрүүдэд хэлсэн. За, эхнэрүүдэд ингэж хэлсэн. Ингэж одоо үгэн дээр заадаг магадгүй санаж байгаа болов уу? Эхнэрүүдийн хувьд нөхртөө захирагд. Анэдрио, цаги нам. Эхнэрүүдээ өөрийн нөхрүүддээ захирагдахдаа эзэнд захирагдж байгаа мэт захирагддаг гэж хатуучанг тушаалаар бичиж үлдээсэн. Яагаад юм бэ? За, эрэгтэй хүн бол маш одоо онцгой, хүчтэй. Эмэгтэй хүн бол сул дорой, ухаан муутай учраас боол шиг амьдраа. Ийм утгаар биш ээ.
За бурхан эрэгтэй эмэгтэй хоёр хүнээр гэр бүлийг зогслоож байгаа. Гэтэ энэ хоёр хүний үүрэг оролт тэсвэр. Хийж байгаа үүрэг оролт нь өөр байна гэсэн юм. За хавирганаас намсан энэ эрэгтэйгш байр суурийг илэрхийлж байна. Хавиргүй цээжин хэсгээс навсан учраас хайрын хос гэдгийг илэрхийлж байгаа. Хайрын хос гэдэг нь яг адилхан байр суурьтай гэдгийг хэлж байна. Байр суурь иргэний хараалын дээр доор өөр гэсэн утгатай биш. Тэгэхээр эрэгтэй ширхтэй боловч хийж байгаа ажил үүрэг нь өөр юм. Зүүн гар нь баруун гар руу чи яагаад над чиг хийхгүй байгаа юм бэ? Эсвэл баруун гар нь зүүн гар руу гараад чи яагаад над чиг байхгүй байгаа юм бэ? Ингэх боломжгүй үстэй. Өөр өөрсдийнх нь үүрэг оройлон шал өөрөө гэдгийг хэлж өгч байна. За эхнэр хүн гэр бүлдээ нэгдүгээрт нь заавал санах ёстой зүйл юу вэ? Миний дээр тэргүүн маань байгаа шүү гэдгийг заавал санах ёстой. Эрэгтэй хүнийг босгодог ажил бол эмэгтэй хүн хийдэг. За тэгээд босгогдсон эр хүнээр дамжуулан баяр хөөргийг мэдэрч авдаг нь эхнэр хүн. Ойлгож байна уу? За тэгэхээр эмэгтэй хүний үүрэг юу вэ? Эр хүнийг босгон байгуулж өгөх нь эмэгтэй хүний үүрэг. Тэгэхээр магадгүй буруудчих юм бол Ева сайн мөг мэдүүлэгч бодож юмснээс идээд нөхртөөгөө адилхан сүрсэн шиг таны гэр бүлжиг сүрэх боломжтой гэсэн. Тэгэхээр энэ бол үнэхээр гэр бүлдээ эрэгтэй хүн босгогдох ёстой эхнэрээр дамж болно. За хүүхдүүдтэйгээ хамт хоолоо идэхдээ хүртэл хамгийн нэмдрүүнд нөхрөө тавих хэрэгтэй. За ер нь ингээ хүүхдтэй болохоор яадаг вэ гэхээр хүүхэд хамгийн нэмдрүүнд чухал болчих гээд байдаг. Аяга уруудо хүүхэд ойлж байсан ч эхнэр нөхрийн харилцаа чухал, аав ээж нь чухал гэсэн. Та бүхэн онгоцон сууж үзэжсэн биз дээ? Онгоц. Орчин үед одоо онгоцон суухад бас амаргүй болчихсон. Онгоцон суухаар онгоц хөөрхөөс өмнө анхаарах зүйлүүд ийм тийм зүйлүүдийг хилж зарлаж өгдөг. Гэтэл онгоц агаарт аюултай байдал дотор ороод яг сууж байгаа суудлын дээрээс хүчил төрөгчийн маск унж орж ирдэг. Тэр үед том хүмүүс ихлээ зүйлгүй хүүхдүүдтэй ихлээ зүйлгүй. Та бүхэн ер нь харж исэн болов уу? Харж байгаагүй болов уу? Уран бүтээсэнмида. Насанд хүрсэн том хүмүүс нь ихлээ зүйдэг. Хүүхдүүдээс ихлээ зүйдэггүй яагаад? Бид нар орчин үед кино их үзэж байгаа учраас одоо сайн мэдж байгаа. Жишээлбэл гарт нь гал гарлаа. Нэг удаа л одоо тэр угаалтчих юм бол ухаалаж байна. Кинондэр гардаг шиг мүлхөөл, энэ тийм тэмтчиж явсаар байгаа. Тэгэл нэг юм ам гардаг ийм зүйл байхгүй. Онгоцон дотор ч гэсэн яг адилхан. Нэг ашин ухаалаж байна. Магадгүй том хүн бэлтгэлээ хангаагүй байх юм бол хүүхдтэйгээ хойлоо цуг өгөх нь гэсэн. Харин том хүн бэлтгэлээ хангачихсан байхад хүүхэд ухаалсан ч болно. Яагаад гэвэл том хүн маскыг нь хийгээд өчгöd болно. Харин том хүн төрүүлээ ухаалчихвал яах вэ? Хойлоо л өхнө. Тэгэхээр дистрал зөв босгон байгуулах нь чухал. Харин орчин үеийн нийгмийн дистрал дандаа эсэргээр цалагддаг байгаа. Нөхөр дандаа номер 1-тэй байхстай гэр бүл. Эхнэр хүн 2-т байх ёстой. Үр хүүхдүүд нь 3-4-гээр байх ёстой. Энэ дистралыг яагаад цольж болохгүй? Үнийг хүүхдүүд тань бодрох хараад хүмүүжж байхаар байлгах хэрэгтэй. А тэгжээч аа энэ гэр бүл чинь би ийм байр суурьтай юм байна гэх хүүхдүүд хараад сурах байдлаар өсөх юм бол хүүхдийн хүмүүжил амархан болдог. Яга хүүхдүүд хүмүүжүүлэх хэцүү болдог вэ? Гэр бүлд нь дистрал гэдэг зүйл байхгүй байгаа учраас дандаа л ээж нь чанга дунгаар хашгирч байдаг, өглөж байдаг. Тэгээ нөгөө хамгийн чухал дистрал дээр очиж хүүхд нь очижтдаг. Тэгэхээр хүүхдийн хүмүүжил тэр чигээрээ нуран ундаг. Харин эхнэр хүний хувьд тийм учраас нэг төрүн санаах ёстой зүйл тэргүүн байгаа шүү надад. Харин эхнэр хүнд үйлчлэх ёстой тэргүүн байгаа. Тэр тэргүүн хин бэ нөхөр юм аа? За нөхрүүдэд хамдаж юу гэж хэлсэн бэлээ? Эхнэрээ өөрийн бие яадал хайрл гэж айлсан. Колосе 3 дээр харах юм бол бүр шанлаг зовоо гэж гарсан. Эхнэрээ өөрийн бишгээ хайрлах. Хайрлагтай болохоос ш зовоох шанлагч болохгүй. Бүр цаашлаад эхнэрийнхээ төлөө өгөх чадах хэмжээний нөхөр хүн сэтгэлтэй байх хэрэгтэй гэсэн.
Яга дүүл эмэгтэйг үхнэр хүн сул дараа уучраас хамгаалж өгч сахиж өгч яхасгүй. Тийм ихнэр нөхрийнхөө хайраар дамжуулаад амар тайван амьдрахаар хийж өгөх юм бол хүчтэй амьдарч. Тэгэхээр ихнэр нөхөр хоёрын хувьд тус тусын үүрэг оройлыг өгсөн байгаа үсттэй. Тийм учраас өөр өөрийн үүрэг оройлоо үнэнчээр биелүүлэхийн төлөө зүтгэдэг байх хэрэгтэй. Тэгэхээр мөн чанарынхны хувьд хүндэлж харьцаж байгаастаа дистрал шиг болсон байгууллагад яг гэвэл хүндлэл байх хэрэгтэй. Тийм ч учраас нэг хүнээс хоёр хүн нь илүү дээр, яагаад нэг хүнээс хоёр хүн нь илүү дээр нэг нэгнээ зуурам барьж өгч чадах учраас би энийг зуурч өгч чадах учраас ингэж хэлсэн байна. Тэгэхээр бурхны тогтоосон байр суурийг сахий гэж зүтгэх ёстой болохоос биш. Тэгэхээр үндсэн суурин дээр нь юу байх ёстой вэ? Мөн чанараар нь хүндлэн дээдлж харьцаж явах ёстой. Тэгэхээр биенийнтэйгээ хүндлэлийг үргэлжлэх хэрэгтэй. Биенийнтэйгээ эхлээс ахуулаад хүндллийн үггүй харьцаж эхлэх юм бол дараа нь солино гэдэг нь хэцүү болчихдог. Тэгэхээр хүндллийн үг хэрэгжилнэ гэдэг нь энэ нь хичнээн том үүрэг оролдог гүйцэтгэдэг гэдэг нь сайн мэддэг болов уу, мэддэггүй болов уу? Би нэгэн ихчээс нөхрөө хүндэлдэггүй гэсэн чинь үгүй гэсэн. Тэгвэл хүндэлж эхлээрэй гэж хэлсэн. Тэгээ нөхрийнхөө өмнө өвдөг сөгдөд гуугаарай гэж хэлсэн. Би өнгөрсөн хугацаанд их буруу хандаж байжээ. Харин Библийн үгийг сураад үзсэн чинь Бурхан ингэж хандаараа гэж бичсэн байна. Одоо цаашдаа илүү зүтгэл гаргах болно гэж хэлээрэй гэсэн. За ийм нөхцөл байдлыг би ингээ хоёр удаа харж байсан. Эрэгтэй хүний хамгийн сэтгэл нь шархалдаг зүйл тэргүүн гэдэг тийм хандлагыг авч чадахгүй байх. Бурхан хамгийн анх бүтээхэд тэргүүнээр нь бүтээж гисэн гэтэл тэргүүн бид надад харьцахгүй байна гэж хэмэл эрэгтэй хүн сэтгэлдээ хамгийн их шархыг авдаг. Тэгэхээр биенийгээ сайн мэдэх ёстой байгааз. Тэгэхээр эхлээсээ ахуулаад хүндэтгэлийн үгээр хэрэглэх хэрэгтэй. Магадгүй энэ нь болохгүй ах юм бол болохгүй байгаа бол одооноос эхэлж болтохоо хэрэглээрэй. Яагаад гэвэл өөрсдийнх нь биенийх нь сахих хэвээр зураас шугам гэж байгаа. Тэр зураас шугамыг давж болохгүй. Ягаад гэвэл ёо өстө чамтай амьдарч чадахгүй нэ. Салцгаая. Би яаж явж байгаа чамтай уулзаа учирчих ба. Хичнээн ингэж одоо сэтгэл хөдлөл гарч ирсэн ч гэсэн ерөөсөө саяны өгнүүдийг хэлж болохгүй. Хэлэхгүй юм шиг амьдарч чадхаар санагдаж байгаа. Гэхдээ хэлэхээр нөхцөл байдал үүсдэгэ. Амьдрах тусам аюултай нөхцөл байдал илүү өндөрлөг. Амьдрах жил ихсэх тусам хүүхдтэй болно, нөхцөл байдал өөрчлөгдөн ингэх тусам саяны өгнүүдийг хэлэх цаг хугацаа бүрддэг. Яагаад 1-р Коринт 7-гийн 5 дээр нэг нэгнээс бүү хаалт гэж яагаад бишиж үлдээсэн бэ? Өрөөндөө тус тустай унтах боломжтой нөхцөл байдал үүсэх учраас яагаад тус тустай унтахд хүрдэг вэ? Би биендээ сайн хайртай байх үед тустай унтъя гэсэн ч унтдгүй шүү дээ. Тэгэхээр сэтгэлд асуудал үүсчихээр тус тустай өрөөнд унтахаар нөхцөл байдал үүсэх харахаар дургуй хүрдэг, сэтгэл хямрдаг. Ийм нөхцөл байдал цаашдаа хэр их бүрэлдэх вэ гэдгийг хэлж мэдэхгүй. Тийм учраас анхнаасаа л эхлэхдээ бурхны тогтоож өгсөн тэр хэмжүүрт би өөрөө зөв зөвхөстэйгээр зогсож амьдрах гэж тэр хэмжүүрт даадах гэж хичээж зүтгэх ёстой гэсэн юм. Энэ сайхан гэр бүл гэдэг нь зүгээр бий бол зогслохгүй. Онол ба бодит нөхцөл байдал амьдрал өөр гэдэг. Хүүхэдтэй боллоо. Амьдрал шал өөр болж өөрчлөгдөв. Хоёр хүүхэдтэй боллоо. Бүр нөхцөл байдал өөрчлөгдөв. Хүүхдүүд маань цэцэрлэгт явдаг бол дахиад амьдрал өөрчлөгдөв. Тэр хүүхэд өсөж том болох тусам эхнэр нөхрийн харилцаа байн өөрчлөгдөх боломжтой нөхцөл байдлыг үүсгэдэг. За би үнэхээр нэг гайхсан зүйл маань юу вэ гэхээр би үнэхээр нэг зүйл гайхаж ирсэн. За би 3 хүүтэй. Хүүхдүүд маань бүгд тустай гарчсан амьдарч байгаа. Бүгд өөр өөрсдийн гэсэн гэртээ. За хамгийн анх бол эхлээ 2 нь гараа авсан чинь дахиад одоо 3 дахь нь бас ингээ гэрээсээ гараа авчиж байгаа. Гуруула гэрээсээ гараа тустай амьдардаг болсноос
хоош надад юу гэж бодогдсон бэ гэхээр яаж хоёулахны амьдрах юм бэ? Уг нь бол хамгийн хоёулахнаар амьдралаа хэлчихсэн шүү дээ. Буцаад яг тэр байр суурин дээр очиод хоёулахнаа болчихсан бол адилхан байх хэрэгтэй шүү дээ. Гэтэл миний сэтгэл өөрөөсөн яана баларх нь. Хоёулахнаа юу хийж амьдрнаа? Ямар нэгэн хөшөө болж хувирнуу гэж тоглох уу? Санаа зовход хүрсэн. Яг тэр үед мэдэрсэн зүйл маань. А хүүхдүүд том болоод гэрээсээ тусдаа гарах үед эхнэр нөхрийн харилцааг дахин зөв эхлэх хэрэгтэй юм байна шүү дээ. Ийм байж л эхнэр нөхөр юм байна шүү дээ. Одоо байгаа дүр төрх маань хурмаа хийгээд хүүхдүүд явна гэсэн үг биш. Гэр бүлийн амьдрал нөхцөл байдал үүсдэг, хүүхэд төрдөг, тэр хүүхэд маань том болоод гэрээсээ гараад явдаг эхнэр нөхрийн харилцаа байн өөрчлөгдөв. Тэгэхээр санаж байна уу? Хурмаа хийх үедээ хідэн удаа залбирах ёстой гэдэг үлээ? Санахгүй байгаа юм байна шүү дээ. 3 удаа. Дайнд явахдаа 1 удаа залбирах, хүлэг онгоцонд суухдаа 2 удаа залбирах, хурим хийхдээ 3 удаа залбирах. Тэгэхээр энэ хурим нь дайны залбирт гарахаас илүү хэцүү гэдгийг харуулж байна. Маш том далаад хүлэг онгоцонд суугаад явахаас илүү хэцүү нь хурим хийх байдаг юм аа. За яг одоо бол сайн мэдэхгүй байж магадгүй. Хурмаа хийчээд нэг их амьдрал үзээгүй хүмүүсүүд бол мэдэхгүй. Гэтэл цаг хугацаа өнгөрөхийн ирэхээр үүнийг баг багаар бүр ясандаа тултал мэдэрдэг. Тэгэхээр одооноос эхлээ бэлдэхгүй авах юм бол аз жаргалтай гэр бүл болгох хялбар биш ээ гэдгийг мэдэж аваарай. Бурхны тогтоосон хэмжүүрт цогцож амьдрах гэж хичээ. За үүний дараа маш чухал зүйл байгаа. Мэдээж бүгд л чухал чухал л да. Юу юунаас илүү Бурхны үг ба хэмжүүр нэг номерт байх ёстой. Бурхан нэг номерт байх ёстой. Бүр цаашлаад Бурханаас илүү нөхрийг нэг тавьчих юм бол болохгүй. Бурханаас илүү эхнэрийнхээ нэг тавьчих юм бол болохгүй. Бурхан бол хартай бурхан гэж үгэндээ айлцсан. Бурханы нэр өөрө хартай гэдэг нэртэй. Тэгэхээр бүгдийг өргөж чаддаг байх ёстой. Бурхан бидрийг аварч өхийн төлөө бүгдийг өгсөн бүгдийг зориулсан амиа зориулж чадсан. Тийм учраас тэр чинийгээр шаарддаг. Эхнэр нөхөр бие биенээ хайрлах нь мэдээжийн хэрэг. Бие биенээ хүндэлж, халамжилж, бие биентэйгээ хамт байх нь мэдээжийн хэрэг. Гэхдээ Бурхан илүү нин тэргүүн нэг номерт байх ёстой гэж заавал санах хэрэгтэй. Бузар сүнс бол яах вэ? 1-р Коринт 7 дээр гарсан байдаг. Хадамд гараагүй хүн яавал Бурхны ажилд илүү хичээх вэ гэж боддог? Харин хадамд гарсан хүн яавал илүү ихнэрэ баярлуулах вэ гэж боддог? Нөхөрт гараагүй эмэгтэй хүмүүс яавал Бурхныг баярлуулах вэ гэж амьдарч байгаад хурмаа хийснийхээ дараа тэгвэл яавал нөхрөө баярлуулах вэ гэж ингэж өөрчлөгдөв. Сэтгэл гэдэг нь өөрчлөгддөг. Ийм ч учраас 1-р Коринт 7:28-д хатамд гарахын ч гэм нүгэл хийж байгаа биш, нөхөрт гарахын ч гэм нүгэл хийж байгаа хэрэг биш. Хурмаа хийсэн хүмүүсийн дунд ийм хүмүүс байдаг. Махан биений зовлон байгаа. Тэгэхээр объектийг тань хилээд байна гэсэн. Яавал эхнэрээ баярлуулах уу? Эхнэрийн маань царай нэг л сонирн байна. Гунигтай байна. Юм санаа зовоод байгаа юм шиг байна. Нөхөр маань нэг л хүчгүй харагдаад байна. Ингийн бол баян санаа зовход хүчтэй. Тэгэхээр зөвхөн бурхан гэж ясс нөгөө хүмүүс чинь нөхрөө эхнэрээ гэд ингэ сэтгэл нь хуваагдчихж байгаа. За би бүр ийм хүнийг хүртэл харж байлаа. За би биендээ хилээд залбирсан биш шүү. Юусе хилээгүү. Сэтгэлдээ Бурхан тэр ихжийг надад Бурхан тэр ахыг надад нөхөр болгоо өгчгөөсөө. Ингээд тус тусдаа зүгээр л залбираа байжсэн чинь санаандгүй би биендээгээ уулзахаар болсон. Тэгээ энэ хоёр хүн юу гэж бодоход хүрсэн? А энэ бол Бурхны хүсэл ах нэ. Тэгээд хурмаа хийсэн байна. Тэгсэн чинь сүмж булгандаа ирэхэд болчихсон. Хурмаа хийснийгээ дараа чуулгандаа ирэхэд болчихсон. Яасан бэ? Би биендээ хитрхийг хайртад оруулчихсан.
하나님이 들어갈 자리가 없어요. 비 민데 히트르키 하이ртайгаа уучраас бурхан багтаж орох зай байхгүй болчихсон. Тэгээ би тэр дөрөхийг хараад а энэ хоёр хүн хурмаа хийгээгүй байсан бол сайн байх байлаа гэсэн бодлоо. Хурмаа хийгээсэн хүн сайн амьдарч ирсэн юм шиг нэ. Хурмаа хийснийхээ дараа солигддог өөрчлөлт яагаад гүгттэй анхаарах гэж сүмдээ ирж чадахгүй, нүхтэй анхаарах гэж чуулгандаа ирж чадахгүй, их нэртэй анхаарах гэж чуулгандаа ирж чадахгүй болдог. Хүн багки зөвнэн ан гэрэнэндэ. Аврагдхаас өмнө тийм биш байсан. Аврагдаад хурмаа хийснийхээ дараа өөсөө кэрхэ баггёжинэн бүн. Одоо дөр дөрх нь ингээд өөрчлөгдсөнийг хүмүүс байдаг. Дистрал өөрчлөгдсөн учраас ийм болж байгаа. Ягаад гэвэл хизээж явж үзэж байгаагүй замаар явж үзэж байгаа учраас дуршлаг байхгүй учраас тэгсэн ч гэсэн хүүхдүүдээс илүү бурхан байх болно. Хүүхдтэй болоод үзээрэй. Бурхан өөсөө бодог. Хүүхд нэг номер. Хүүхд харагдаад нь бурхан харагдах байл. Анал ба бодит амьдрал энд дүү шал өөр болдог. Тэгэхээр өнөөний нийгэм ялангуяа бүр ингээ холбогдох боломжтой зүйл бол 1-р Коринт 7-р дээр гардаг. Энэ ертөнцийн бүх зүйл нь өнгөрөн одно. Цаг хугацаа охир богино болжээ. Цаашдаа эхнэртэй нь яагсан бэ? Эхнэргүй мэт амьдраа. Тэгвэл эхнэр хаяа гэсэн утгатай юм уу? Уг сэтгэлээ бити булаалгараа гэсэн утгатай. Дистрал бидний өөрчлөлт дөрөө гэсэн утгатай. Ямар ч нөхцөл байдал дотор амьдрал дундаа бурхан нэгдүгээрт байх хэрэгтэй. Ингэж л амьдрах хэрэгтэй. Энэ дистрал л өөрчлөгдөж солигдох юм бол болохгүй. Яагаад гэвэл эхнэр нөхөр гэдэг нь гэр бүл гэдэг нь эмнэлэгтэй адилах юм аа. Хүмүүсээ эмнэлэг доошлог л бүх өвчин эмчлэгддэг билүү? Эмнэлэгт очиод ч үгч байгаа хүн байгаа. Эмнэлэг бол эмчлэгддэг тохиолдол ч байна. Бас эмчлэгдэхгүй тохиолдол гараад үхдэг. Эмнэлэгт очилоо гэд бүгд эмчлэгдэхгүй. Гэр бүл бол эмнэлэгтэй адилхан. Эмчлэгдэж ч болно, эмчлэгдэхгүй байж ч болно, бүр гүн гүнзгийч болж болно. Тэгэхээр хүний ясыг хооронд нь холбогддог зүйл нь үе гэж байдаг. Үе байхгүй бол яачих вэ? Уй ясны үе байхгүй бол юу ч хийж чадахгүй. Хоёр яс хоорондоо нийлээд юу ч хийж чадахгүй шүү дээ. Тэгэхээр холбож өгж байгаа үеийг хин хийж өгж байгаа вэ гэхээр бурхан хийж өгж байгаа үүрэг аа. Тэгэхээр бурхан нэг номерт байх ёстой гэдэг нь өөрийн тань төлөө хийлээд байгаа үг юм. Бурханы төлөө амьдраад байна гэдэг чинь явж явж эцээ та өөрийнхөө төлөө амьдраад байгаа маа. Тэгэхээр энэ 1-р Коринт 7-р бүлгийн сайн тогтоо уншаад үзээрэй. Олон зүйл гарч байгаа. 3-р ишлээс эхлээ харах юм бол за эхнэр нөхрийн үүрэг биелүүлэх талаар гарч байгаа. Эхнэр нь нөхртөө үүргээ биелүүл, нөхөр нь ч эхнэртэй үүргээ биелүүл. 4-р ишлэлдээ эхнэрийн биеийг мэдээх эрх мэдэл өөртөө бас харин нөхөрт нь байна. Үүнчлэн нөхрийн биеийг мэдэх нь эрх мэдэл өөртөө бас харин эхнэрт нь байна. Энэ юг хэлж байна? Загийе мом жоца өөрийнхөө биеийг өөрөө захирч удирдахгүй гэж хэлсэн байна. Ийм л байж ч энэ бол гэр бүл. Тэгэхээр амар хялбар байна гэсэн үг. Сэтгэл санаа минь үргэлж сайхан байх юм бол асуудалгүй шүү дээ. Тэгэхээр энэ нь үүргээ биелүүлэх гэдэг нь ямар утгыг хэлж байгаа вэ? Энэ нь ганцхан утгыг хэлээд байгаа юу биш. Гэр бүл дотор бол бүхий л үйл явц процессыг хэлж байгаа. Нөхрийн хувьд үүрэг биелүүлэх ёстой, эхнэрийн хувьд үүрэг биелүүлэх ёстой. Өөр өөр хоорондоо тус тустай ингээд амьдраад өөрийнхөө биеийг мэдээд явах боломжгүй гэсэн үг. Тэгэхээр гэр бүл гэдэг нь нөгөө хүнийхээ төлөө, нөгөө объектийнхээ төлөө байгаа юм. Чиглэл нь хүртэл өөрийнхөө төлөө биш, нөгөө объектийнхээ төлөө чиглэл нь байгаа юм. Эхнэр нөхөр гэдэг нь ийм байдаг. Гэхдээ энэ нь санснаар сайн болдоггүй. Ямар үед боломжтой байх нь вэ? Бурхан нэгдүгээрт байсан тохиолдолд. Бурхан дотор ийм сэтгэлийн өөрчлөлтөөр бурханы өгөх хүч чадлаар амьдарч иж л энэ нь боломжтой. Тэгэхээр бурхан нэг номерт байхаар бий болгох хэрэгтэй. Энэ бол маш чухал хэсэг. За, буунун. За, эхнэр нөхөр гэдэг нь буу сарамэге өимүга икко коллига. Хоёр хүнд үүрэг гэж байгаа бас эрх гэж байгаа. Яагаад байн
асуудал үүсдэгэ эрхээс болдог. Өөргөөсөө илүү эрхээ эдлэх гэж оролддог учраас асуудал үүсдэг. 3 дугаар ишлээ сайн болохгүй байна гэсэн. Нөхртөө яагаа өөр юм биш гэж намайг хайрлахгүй байна гэвэл нөхөр нь өөдөөс нь юу? Дуулгууртаа хана гэдэг нь яагаад дуулгуургүй хандаад байгаа юм бэ? Ийм байх юм бол энэ гэр бүл та бараг л сүрч унж байгаа гэр бүл болно. Ингиж Библи дээр бичиж үлдээсэн нь эсрэг объектд ингэж хилээ гэдээ байгаа уу биш? Өөр дээрээ хүлээж аваа гэсэн үг юм. Эхнэр нь аа бурхан дуулгуултаанд захирагд гэсэн шүү дээ. Нөхөр нь болохоор зэрэг нэр хайр гэсэн шүү дээ. Гэвэл бурхан нэгдүгээр байх юм бол бурханы үг нэгдүгээр байх болно. Энэ нь сэтгэл дотор нь байх юм бол хивийн эхнэр нөхрийн харилцаа үргэлжлэх болно. Ойлгож байна уу? Чонмал ориун бувунимида. Тэгэхээр энэ бол үнэхээр хамгийн хэцүү хэсэг юм. Яагаад гэвэл их мэдлэг гэдэг зүйлийг заавал хүндэж байгаа. Хэрэгтэй зүйлээл хүн өөрөө хилээд байдаг. Нөгөө объектоо ерөөсөж боддоггүй. Сүүлийн үед эхнэр нөхөр хоёулаа гадагшаа гараад нийгэмд ажиллаж байгаа. Нөхрийн хийх ажил гэж байна. Эхнэрийн хийх ажил гэж байна. Бас хоёулаа давхцах тохиолдол байгаа. Тэгдэг үстэй. Ер нь бол нийгэмд амьдрал үзэхэр тийм байгаа үстэй. Ялангуяа эхнэр нөхөр хоёулаа нийгэмд ажиллаж байгаа тохиолдол олон байгаа. Эхнэрийн үүргээ сайн гүйцэтгэх хэрэгтэй, нөхрийн үүргээ сайн гүйцэтгэх хэрэгтэй. Гэхдээ хамгийн чухал нь хоёулаа зэрэг хийж нэг нэгнийхээ ачааг өөрчилцөх нь энэ нь гэр бүл. Энийг яаж тэгвэл хэвийн хийж өргөжлүүлэх вэ? Бурхан нэг номерт болох нь ийм учраас л чухал байгаа юм. Яагаад гэвэл эхнэр нөхөр бол түрүүн жигсэн хэлсэн биенийхээ дутуу дулмыг талыг дүүргэж өгөх хэрэгтэй хүмүүс ээ. Жишээлбэл нэг хүн хүнд ачаа өгч байлаа. Тэгвэл тэр хүний ачааг хамт хуваалцаад үүрлцэх юм бол тэр хүний сэтгэл дотор баярлаж талархсан сэтгэл орж ирдэг шүү дээ. Тэгэхээр эхнэр нөхөр хоёр биенээ хайрлаад хурмаа хийсэн боловч явцын үнд биенээ хайрлахгүй болох боломжтой гэдгийг санах хэрэгтэй. Тэгэхээр яг хэцүү үед би биенийхээ ачааг хуваалцаж өөрөх юм бол баярлсан сэтгэл төрн тэр сэтгэлийг байнга ингэж сэргээж явах хэрэгтэй. Ийм байж ажил нөгөө объектд нь үргэлж сайхан дүр төрхөөр хадгалагдах юм. Гэтэл би хэцүү байгаа, би зовж байгаа. Тэрийг нь юусаа харсан ч дүр эсэх ойлгож байгаа ш дүр хэсэхгүй ах юм бол сэтгэл шарахдаг шүү дээ. Тэгэхээр сэтгэлийн итгэлцэл эвдэрдэг. Итгэлдэж гисэн хагарал үүсдэг. Энэ цаг хугацаа өнгөрөхийн ирэхээр дайсан болгож бурхан нэг номерт байж бурханы үгийг химжүүр болгож амьдрах юм бол хаяанда жамаараа болох ёстой үйл явдал байдлыг бурхан нэгдүгээрт байхгүй байхаар уг нь би биенээ хайрлаад хурмаа хийсэн боловч дайсан болох боломжтой болчихдог. Тэгэхээр сэтгэлдээ ерөөсөө шууд тэгж тогтох ёстой гэсэн үг юм. Жишээлбэл таван хуруу байна. Альж хуруугаа бай нэгийг нь тасаа айчих юм бол үнэнхээр тав тухгүй байна. Ялангуяа эрхий хуруу байхгүй гэж бодоод үзээрэй. Яах бол нэг л хуруу байхгүй байгаа. Тэгэхээр эхнэр байхгүй байх юм бол яг л ийм байна. Нөхөр байхгүй байх юм бол яг л ийм байна. Анэва нампёни кресо сожунган гой. Ийм л байдаг учраас эхнэр нөхөр хоёр маш чухал. Байгаад нь маш их талархад сурах хэрэгтэй. Зүгээр миний дэргэд байгаа гэдэгт би өөрөө аз жаргалтай байж чадхаар сэтгэлээ маш сайн захирддаг байх хэрэгтэй. Энэ хүн байхгүй бол би чинь ганцаараа шүү дээ гэдгээ санах хэрэгтэй. Тэгэхээр эхнэр нөхөр гэдэг нь энэ ирсэн зүйл шиг хязгааргүй хэцүү энэ амьдралд бие биенийхээ туслагч, бие биенийхээ тайлгаруулагч хайрынх нь хос. Бүх зүйлийг хамт хийж чадна шүү дээ. Хоёр за хүн ихнэр хоёр нүцгэн байсан бол ичээгүй. Тийм учраас яг энэтэй адилхан юу юугаш нуухгүйгээр ярддаг байдаг. Эхнэр нөхрийн хооронд ийм учраас итгэлцэл маш чухлаа. Тэгэхээр эхнэр нөхрийн хооронд нууц байх байх хэрэгтэй. Эхнэр нөхрийн харилцаанд нууц байх юм бол болохгүй. Тэр нь дараа нь явсаар байгаад цөмийн бөмбөг болно. Энэ хоёр хүнд маш их аюулыг авчрах гэм зэвсэг болж хувирна. Тэгэхээр эхнэр нөхрийн харилцаанд
아, 복주일에 비비인데 예르지 힐 찾았다고 하. 여기 안 힐 찾다 야무르슨 드린시게 바이함을 부울 사. 성경에서는 좋은 말을 쓰라 그래 좋은 말. 옥 힐니 달달 했으니 비빌들 사이 옥 힐리 예르지 하르기대 그지 가르다. 야성구야 이신은 누구리 아랄자 야 막. 비빌인데 달달하슨 옥 힐. 하지 마라 그랬잖아요. 오리가 있는데 이슈르대 옥식 비티 발가. 더러운 탐욕 뭐 이런 것들은 시루운 тоглоом шоглоом завхаарлан тийм үг хэллэгийг хэрэглэхгүй байх хэрэгтэй. Тэгэхээр үг хэллийн сонголт ч гэсэн маш чухал. Дөнгөж эхлэн гутаал одоо хонгор минь хайраа гэж хэлгийм байлээ. Гэтэл одоо сүмж болгоны үг тийм биш гэдэг мэдж байгаа биз дээ. Одоо хонгор минь гэдэг хэлэх юм бол одоо буруудах юм бол баларын шүү. Бурхны тогтоож өгсөн хэмжүүр дотор эхнэр нөхрийн харилцааг унагаадаг нь үг хэллээ. Үг хэллээр унах тохиолдол маш их байдаг. Тэгэхээр нөхрийн золиослол нөхрийг босгодог, босгогдсон нөхрөөр дамжуулан эхнэр хайрлуулснаар аз жаргалтай болдог. Энэ дистрафтыг ойлгож байна уу? Эхнэр нь нөхрөө босгон байгуулна, босгон байгуулсан нөхрөөрөө дамжуулаад эхнэр нь хайрлуулж яж аз жаргалтай байдаг. Тэгэхээр энэ ихнэр нөхөр гэдэг нь ер бус юм шиг байгаа юм. Ихнэр нөхөр гэдэг нь сүнсөга дибаккёжимён ориовожилс. Дистраалл маань хойлон бантан болчих юм бол хэцүү болно. Нөхрийг чи дөрүүлэн намайг хайрлах юм бол би чам захирагдаж штэ гэх юм бол болохгүй шүү. Дистраалла сайн санаарай. Нөхрөө босгож өгч чадах нь ихнэр. Тэгэхээр ихнэрээсээ очоод эхнэрээсээ хайрыг авч чадахгүй гэнтэр хаанч эр зоригтой байж чадахгүй. Олон хүн нөхрийг нь үл тоож байсан ч эхнэр нь итгэж эхнэр нь итгэлцэл хүлээлг гэх юм бол ийм нөхөр хаанч очоод эр зоригтой байж чаддаг. Тэгэхээр сайн эхнэрийг олсон хүн эзнээс нэгүүлслийг авч чадсан нэгэн гэж хэлсэн. Энэ нь эхнэрийн үүрэг төдий чинь чухлаа гэдгийг хэлж байна. Эхнэр бол гэр бүлийн нар гэдгийг санах хэрэгтэй. Эсвэргээрээ эрэгтэйгээс илүү мэдээж эрэгтэй хүн үнэнч сайн амьдрах хэрэгтэй. Харин ч эсвэргээрээ эрэгтэйгээс илүү эхнэрийн үүрэг маш чухал гэдгийг санаарай. Тэмж учраас нөхрийгөө тэргүүн гэж бодоод дис дараалал дотор дуулууртай хандангаа бурхны үгийн дагуу амьдрах гэж хичээх юм бол бурхан нэгдүгээр гэж бодож амьдрах нь маш чухал. Үүнээс онцгойлон нөхрүүдийн хувьд бол за эхнэр нь ингээл гэрийнхээ ажлыг хийн, нөхөр хүн бол гадагшаа гараад ажиллана. Тэгэхээр гадагшаа гарч байгаа нийгэмдэр гарч байгаа учраас шинэ хүнтэй, залуу хүмүүстэй учирч уулзна. Харин ихэн эрт нь байгаа ихнэр нь баян одоо ингэ хөгшөрнө. Хүүхдүүдтэй дарлагдана. Тэгэхээр нөгөө өмнө нь одоо их дур булаан байсан би хаана хүртэл байхгүй болно. Ингээр нөхрийн сэтгэл одоо ихнэрэ гэсэн сэтгэл нь хувирах боломж олон байдаг гэсэн. Библиэлд чи залуудаа авсан ихнэрээрээ хөгжим баясаа гэдэг үг байдаг. Тэгэхээр өвдөлтийг нь сул талыг нь хүртэл тэрч чаддаг байх хэрэгтэй. Хүн одоо ингээ өөрчлөгддөг. Тэгээ өөрчлөгддөгтөө үнэхээр гой өөрчлөгддөг хэрэгтэй. Энэ нь буруудах юм бол гэр бүлд аюул нүүрлдэг. Тийм болохоор гэр бүл нь асуудалтай байдаг гэр бүлүүд олон байдаг. Ялангуяа нөхрүүд Бурхны надад зөвшөөрсөн эхнэр энэ ганц эмэгтэйгээс өөр байхгүй гэдгийг бүр сэтгэлдээ тогтоо шийдчихэд амьдралаа эхлүүлэх ёстой. Мэдээж өөрийн чинь эхнэрээс илүү хөөрхөн эмэгтэй байхгүй гэсэн үг үү? Ямар вэ? Өөрийн чинь эхнэрээс илүү хөөрхөн эмэгтэйчүүд маш олон байгаа. Одоо одуудаас гадна энэ тэнд очих юм бол хөөрхөн эмэгтэй, хөөрдөм эмэгтэй, үзэсгэлэнтэй эмэгтэй маш олон байгаа. Тэр өөрийн ухаангүй ингээл нүдэрээ хараад байх юм бол нэг л мэдхэд өөр хүнийг харахад хүрчихсэн байна. Тэгэхээр сэтгэлдээ миний
Эхнэр Бурханы ганцхан зөвшөөрж өгсөн эмэгтэй гэдгийг сэтгэлдээ заавал санаж амьдрах хэрэгтэй. Эрэгтэй хүн бол илүү болгоомжтой амьдрах ёстой байдаг. Эхнэрүүдийн хувьд бол анэга дэге айдрыг киужанаяа. Гэр бүл салах юм бол эхнэрүүд нь хүүхдүүдээ өсгдөг. Ир хүний үүрэг хариуцлага гэсэн сэтгэл нь амархан нурж ундаг. Тэгэхээр эхнэрүүд маш мэрэгүн ухаантай байх хэвээрээ. Нөхөртөө өөрийг танил хараад амьдрахаар эхнэрүүд үүрэг оролцоо гүйцэх хэрэгтэй. Оо, өөстө аврагдсан хүн юм чинь өөр эмэгтэй харахгүй л байлгүй, надаас өөр эмэгтэй харахгүй байхаа. Ингиж итгэж байгаа нь сайхан байна. Гэвч эрэгтэй хүн хүн гэдгийг нь санаарай. Соломон бабаё. Тэгэхээр Соломоныг харалтаа. Маш олон эхнэрээсээ болоод хааны сэтгэл хувирсан шүү дээ. Йовын эхнэрийг харъя. Өнөөдрийг хүртэл гим нүгэл хийхгүй гэж ариунаа хадгалж яхара бурхныг хараагаад үхэечээ гэсэн. Йов зовоод үхэх гэж байхад Йовын итгэл агуу байсан учраас л зүгээр өнгөрсөн баг. Йовын итгэл сул байсан бол юу гэх бол бүх биеийн яр шарханд баригдчихсан. Варны хилэрхийгэр биеэ маажж жоотно. Чи одоо өнөөдрийг хүртэл итгэлээ сахиж гинөө бурхныг хараагаа үхэечээ гэж хэлэх үед итгэлээрээ сул байсан бол яах вэ? Тэр өдөр тэгээл баларна. Тэгэхээр ир хүн сайхан байх үедээ, хайртай байх үедээ 100% боловч сэтгэл санаа нь тийм биш, хайртай биш байх юм бол бүр хасах руу орно гэсэн үг, бүр 0 болно гэсэн үг. Энэ бол үнэн зүйл. Тэгэхээр эхнэрүүд их мэрэгүү ухаантай байх хэрэгтэй, цэцэн ухаантай байх хэрэгтэй. Нөхрийн тань сэтгэл үргэлж эхнэрлүүгээ хандаж байхаар бурхны өмнө залбираа зогсолгүй. Тийм ч учраас дуулууртаа хандаж захирагдах нь маш чухлаа гэж онцолж байгаа юм. За. Ахабква Исебелэн чэагэ. Ахаб. За, Изебел хоёр бол маш хорон муу эхнэр хоёр. Ахаб, Изебел хоёрын хувьд бол үнэхээр хорон муу эхнэр нөхрөө. Гэтэл Исаак, Рибика хоёрын хувьд бол үнэхээр одоо цэвэр хайрын. Яа бол сараагаамьёнсо бие бинийгэ хайрлаж аз жаргалтай амьдарч чадах вэ? Эхнэр нөхөр хоёр. Цэбэ төрөгагирэл уонаго. Гэртээ урддан орохыг хүсэл, бас гэрт нь гэртээ ингээл эхнэр нөхрийгөө гүлээгээл, нөхөр нь эхнэрийгээ санаад эхнэр нөхрийгөө гүлээгээл үр хүүхдээ бодоод ийм сайхан сэтгэлтэйгээр аз жаргалтай амьдарч чадах арга нь юу вэ? Маш олон хүмүүсийн боддог асуулт шүү дээ. Яагаад гэвэл чуулганыхаа ахын дүүс дотор зөрчилдөө харилцаа хэцүү. Ийм нөхцөл байдлаар тэр гэр бүлийн харилцаанд өөрчлөлт орно, биеийнхээ өвдөн ингээд үнэхээр хэцүү байдаг. Үнэхээр одоо зан ааш таарахгүй байна, энэчтэй таарахгүй байна, намайг хүлээн зөвшөөрөхгүй байна. Гэх мэтчлээ олон асуудлууд гардаг. Гэхдээ энэ асуудлууд нь чухал биш. Нэг асуудал гарна гэдэг чинь анх үүсэл гарлал руу нь орох юм бол юунаас улаан асуудал үүссэн бэ гэдгийг мэдэх боломжтой. Буцаад эхлээд 2 дугаар бүлгээ харцгаая.창세기 2장 18절. 2:18. Эзэн бурхан хүн ганцаараа байх нь сайн биш. Би түүнд тохирох тусламжийг би болгоё гэжээ. Сайн харвал би түүнд, би гэдэг нь хин бэ? Адам. Бурхан Ева бүтээсэн шалтгаан нь туслагч болгож бүтээсэн боловч би түүнд гэж айлдсан байна. Тэгэхээр чинь Бурхан Адамын төлөө туслагч болгож бүтээсэн нь Ева байна. Энэ нь сайн болсныг хараад 23 дугаар эшлэлдэр энэ чинь яснаас минь авсан, яс махнаас минь авсан мах гэсэн байна. Түрүүн дистраллийн битгий солиорой гэж хэлсэн. Тэгэхээр заавал санаарай. Эхтэр нөхөр бол эрэгтэйгш байр суртай. Би биенийгээ хүндэлсэн сэтгэлтэйгээр эхлэрээ гэсэн тийм ээ. Тэгэхээр чухал зүйл нь өнгөрсөн цаг хугацаа биш, яг одоо гэдэг цаг хугацаа. Би биенийгээ хайрлаад хурмаа хийсэн гэдэг нь чухал биш.
약 어떠 가르쳐 가요? 그러면 왜 마음이 바뀌어져서 야가 스킬 허브랏 비비니가 가르쳐서 호무슨 가르비숄 허브랏 다간배 샤타는 간찬 부르흐니 닥터슨 딕 주름 힘주르 도울구르타 한드고 바가 우치라스 인 올 인긴 아수드 비셰 복수하는 것이 좋지 못하니 내가 군 간사라 바이한 사인 비시 비 돈 덕으룩 두슬릭치 비 볼기 그제 그슨 벤테 없는 배필로 지어진 그 사람을 보면서 두슬릭치 볼거지 붙에슨 군이긴 하라 야스나스 민 암슨 야스 마흐나스 민 암슨 마하 그슨 인 올기르 굴인 디스트랄라 디굴 이르훈 유우키이구에 아로이스구르 이슬린 두슬 그슬들 하나님께서 아담에게 데리고 오셨는데 20절에 보면 Бурхан Адамдэр дагуулж авчирсан 20 дугаар ишлэл дээр ийхүү Адам бүх мал адгуус, огтргын шууд, хээрийн бүх амьтанд нэр өгчээ. Энэ бол захирах ажлыг хэлж байна. Багна гэсэн утгыг харуулж байна. Энэ дистрал солигдчих юм бол болохгүй. Эхнэр хүн санал бодлоо хуваалцаж болно харин захирч болохгүй. Гажон анэсо анэга чудожогоро муосл хальёгу эсэнэн андэё. Эхнэр хүн ямар нэгэн эрх мэдлэр юм хийх гэж оролдох юм бол болохгүй. Санал бодлоо хэлэх боломжтой захирч болохгүй. Яагаад муосруу жиожоддагуё? Эр хүнийг анх яах гэж бүтээсэн гэсэн байна. Тэргүүнээр бүтээсэн гэж альцсан байна. Тэргүүн болж хүлэн зөвшөөрөгдөхгүй байх үед сэтгэл нь шахалтдаг. Тэгвэл эр хүн балли шигнэндэнэн яги гиокашимика? Хариуцлага үүрэг сэтгэл нь маш хурдан хөрдөг гэдгийг мэдэх үү? Тэр үед эхнэрээ гэсэн сэтгэл нь хөрч эхэлдэг. Тэгээ явсаар хагаад бүгд шантардаг болиг сэтгэл төрдөг. Гэхдээ одоо нэгийгэл хааго маарл хааго эхнэрүүд бол эцээгүүрлэл ингээл нэг юм хилээл яриад шийдвэр хийх хичээгээд байдаг. Эрэгтэй хүн болтол зүр болиг шаардаг. Энэ бол эрэгтэй эмэгтэй хүний өөр чанар. Тэгвэл эрэгтэй хүнтэй ярилцаад бүрэн дүрэн хариултыг олж авъя гэвэл яах ёстой байх нь вэ? Ир хүн гэдгээр нь хүлээн зөвшөөрч тэр хүссэндээ хүрнэ. Тийм учраас дуулууртаа хандах хэрэгтэй гэж айлтсан. Би түүнд тохирог тусламжийг бий болгоё бүтээе. Тэгэхээр туслагч бүтээлийг нь харчаад яснаас нь авсанс махнаас нь авсан мах гэсэн байна. Тэгээ бас ир хүний хийсэн ажил нэр амьдтад өгсөн байна. Ир хүний хийдэг ажил бол захирддаг ажил. Энийг нь бүр оролдоорой гэсэн. Тэгэхээр эхнэр хүн мэрэгэн ухаантай туслагч болох хэрэгтэй. Үзэл бодлоо хэлэх боломжтой гэж хэлсэн тийм ээ. А ингэвэл ямар вэ? А ийм нэг арга бас байна шүү дээ. Гэтэл цаг хугацаа өнгөрөх ирэхээр Тэгээ юу хэрэгтэй хэрэггүй мэрэ ядаргаатай энэ нь арай дээр байгаа гэдэг ингэж л хийх хэрэгтэй шүү дээ. Ингээ нөхрийгөө хилж байгаа үл таамсралтай гэх юм бол нөхрийн тань сэтгэл сэтгэл дотор ихнэрэ гэсэн сэтгэл нь одоо баг багаар багасна гэхдээ энэний хурд нь маш одоо хурдтайгаар багасдаг. Нөхртөө итгэж болохгүй шүү. Эхнэртээ итгэж болохгүй шүү. Бурхны үгэнд итгэж бурханд итгээрэй. Ийм л учраас бурхан нэг номерт байхтай. Одоо мунжэ темэнэ химдэрэ хаго орёо хал гоши аа. Дараа нь ингээл ямар нэгэн асуудалс бол хэцүү зовх биш. Үн банге мосбл бомён. Библ дээр байгаа сайн харилцааны дүр төрхийг харах юм бол Акул Бриско хоёр. Яагаад энэ хоёр сайхан харилцаатай хүмүүс нөхөр хоёр вэ? Энэ хоёр нэгдмэл сэтгэлээр Илч Паул туслах үүргийг гүйцэтгэсэн. Энэ хоёрын хувьд бурхан нэгдгээрт байгаа хүн байна. Ном Пава түүний эхнэр өөрийнхөө гэрийг чуулган болгож хэрэглэж байгаа. Энэ хүмүүсийн хувьд бол бурхан нэгдгээрт байгаа хүмүүс. Яг айлхам Филимон, Апиа гэдэг хоёр хүн Онесимыг яаж уучлах чадсан юм бэ? Тухайн цаг үеийн боолд эд баялагтай айлхам байсан. Боолн зүгтж явсараа Паултаа уулзаад аврагдсан. Паул буцаагаад явуулсан. Тэгсэн чинь тэр Филимон уучлах ихтэлтэй байсан яагаад Филимон Апиа хоёр маш сайн бурхан дотор хосууд байсан. Харин бидний сайн мэдж байгаачлан Анания Сапира хоёр яасан бэ?
энэ хоёр их нэр нөхөр хоёр өөр сэтгэлтэй байсан учраас бурхныг сороод тэгээд сахилгажуул даваа өгсөн хүмүүс үү? Бид нар ч гэсэн ийм асуудлууд гарч ирэх боломжтой гэдгийг санаарай. Тэгэхээр өнөөдөр хоёр зүйлийг хэлж өглөө. Энэ хоёр зүйл дотор нэгдүгээр нь хэлсэн зүйл нь бурхан хүнийг бүтээлтэй хайрынхаа хосоор бүтээсэн. Эхнэр нөхөр хоёр бол эргэтгэж байр суурьтай. Би биенийгээ хүндэлсэн сэтгэлтэй байж би биенийгээ хандах ёстой, харьцах ёстой. Хайрын хос болохоос би биенийгээ захирах ёстой. Тийм хос бол биш ээ. Би биенийгээ хүндэлж нэг хувь тавиланда, ижил хувь тавиландаа гэдгээ санах. Тийм ч учраас бурхны би болгож өгсөн гэр бүлийн байр суурь дистралыг зөв авч явах хэрэгтэй. За, хоёрдугаар нь хэлсэн зүйл нь нөхрөөсөө илүү, эхнэрээсээ илүү ямар ч нөхцөл байдал дотор бурхан нэг номерт байхаар амьдар. Бурхан юу юуны амьдралын тань нэг номерт байхаар, хамгийн өндөр дүрмжилт нэгэн байхаар амьдар. Яагаад гэвэл хүн бол төгс биш ээ. Харин Бурхан өөрөө бүрэн төгс учраас Бурхан нэг номерт байж тэр нөхцөл байдал дээр амьдрах юм бол бүх зүйл маань төгс байх боломжтой. Ямар ч асуудал гарсан тэр төгс байх боломжтой. Тийм үед би биенийг гэсэн сайн сэтгэлтэй байж ч нөгөө объектэ харах боломжтой олж эхэлдэг. Эстриг харсан хааны сэтгэл сайхан байсан шүү дээ. Шууд алах боломжтой байсан ч тэр гартаа байсан таяга нүүрлүү нь харуулж өгсөн. Тэгэхээр эхнэр нөхөр хоёр ч гэсэн би биенийг сайхан сэтгэлээр харж чадчихжээ. Сайхан гэр бүл хараар бэлгсэн гэр бүл болж чадна. Тэгвэл хүний сэтгэл гэдэг нь хизээ сайхан байдаг вэ? Эзнийг бодох тол сэтгэл маань сайхан болчихдог. Гэтэл эзэнтэй уулзчих юм бол бүр хичнээн сайн болох вэ? Сайхан болох вэ гэдэг магтан дуу байдаг шүү дээ. Энэ магтан дууг сонсч байгаагүй юу? Эзнийг бодох тол миний сэтгэл ийм сайхан болж авахд эзэнтэй уулзахд хичнээн сайхан болох вэ? Тэгэхээр сэтгэл маань хизээ сайхан болдог гэсэн үг. Бурхны зүйлсээр дүүрэх үед сэтгэл маань сайхан болдог. Тэр үед л нэг юм нөгөө объектыг сайхан сэтгэлээр харж чадна. Хайр гэдэг нь бүрэн дүүрэн бүрэлдэж чадна. Энэ бол жинхэнэ хайр мөн. Тэр гэр бүл эхнэр нөхөр би биенээ хайрлаж чадах арга. Бурхны дистралд дуулууртай байж Бурхан нэг номерт байж амьдрах юм бол жинхэнээсээ би биенийгээ хайрлаж чадах эхнэр нөхөр болж чадах юм байна гэдгийг санаасаа гэж хүсэж байна. Залбирцгаая. Өрийл сарангашинын забируушин чуни. Бидний хайрлаг эндрэнгүй эзэн минь үнхээрх талархаж байна. Библийн олон үгээр дамжуулан яавал би биенээ хайрлаж чадах эхнэр нөхөр болох вэ гэдгийг сурлаа. Эхнэр нөхөр яавал би биентэйгээ баяр хөөртэй харьцаж чадах вэ гэдгийг үгээр дамжуулан сурлаа. Бурхны өмнө, Бурхны үгийн дагуу, Бурхны босгосон дистралыг дагаад амьдарч чадахд тусалж өгөөрэй. Юу юунаас ч илүү Бурхан нэг номерт байдаг гэр бүл болгож өгөөрэй. Эзэн дуулууртай хандаж, эзний хүсдэг аз жаргалтай гэр бүлийг бий болгохыг хүсэж байна. Хүн тус бүрийг санаж өгөөрэй. Бурхны хүсдэг гэр бүл бий болж басан зогслоосаа гэж хүсэж байна. Бас Бурхны таалал дотор би биенийхээ баяр хөөр болж би биенээ аз жаргал баяр баясгалан өгдөг гэр бүл бол чадхаар ерөөж туслаж өгөөрэй. Үргэлж биднийг хайрлаж байдаг Есүсийн нэрээр гуйн залбирлаа. Амен.